Сайн байцгаа нүдгчтэй. Бидний үл мэдэх Монголыг ирээдүйн хоч үед өрөндөр хийгдэж би подкастын ээлж дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн дугаарт Угсаатны зүйч тангадтай хамтран хамнган ардын хүн имчлэх ардын арга ухааны талаар ярилцахаар бэлтгэлээ. За танд энэ өдрийн мэнд хүргэе тангадагшаа. За баярлалаа өдрийн мэнд хүргэе. За хоёлаа хамнганчуудын тухай тэдний түүх Угсаа соёлын тухай өмнөх дугаарт та ярилцсан. За энэ удаа хамнганчуудын хүн имчлэх арга ухааны тухай, уламжлалт арга ухааны тухай ярилцах гэж байна тийм ээ. За ажива соёлыг ингээд ахуйтай нь холбоод түүхэн энэ мэдлэг яаж бүрдэж тогтж ирсэн юм ихээр яалтчгүй одоо тэр орон нутгийнх нь байршил, өөрсдийн уламжлалт, соёл нь ямар байсан, энэ соёлд ардын уламжлалт анагаах ухаан дотор ямар ямар гайхамшигтай одоо аргууд мэдлэг байсан юм. Энийг судлаж гаргаж ирснээрээ дэлхийн альчаар төмний соёл бүрэлдэхүүн тогтох нэг зүй тогтсон юм шиг байна. Тэгээ өнөөдөр бид нэр хамнганчуудын мэдлэг доторх яг нарийн дээр уламжлалт анагаах ухаанд нь оршиж байгаа нэг хідэн олон зүйл байна. Зүгээр маш их товчхон нэг хэд хэдэн гол зүйлийг энд судалгааныхаа хүрээнд хамаарсан хүрээний зүйлээс ярив гэж бодож байна. Зүгээр дадин дүлээ хэлэхэд бол энэ бидний ярьж байгаа энэ нэвтрүүлгийн маань судалгаанд суурилсан ийм нэвтрүүлэг хийдэг учраас энэ хамнганчуудын соёлыг би 1990-93 онд судалгаа хийж Монголын Угсаатны зүүн хүрээлэнгийн одоо 3 ботиуд гарсан. Энийг 3 дугаар ботны энэ номондор одоо миний энэ ярьж байгаа зүйл нийтлэгдсэн байдیں۔ Энэ номыг үзүүлж байгаагийн утга учир бол энэ ном бол яг тодорхой хэмжээг эрд дэлгүүрт зарагдаад дахиад хэвлэгдсэн байгаа. Тэгэхээр хамнганчуудын ан агнууртай холбогдсон за яг ардын мэдлэг өнөөдрийн энэ анагаах ухааных нь мэдлэгийг энэ номны одоо 200 гэдэг хурдстаас эхлээд бичсэн байгаа шүү гэдгийг энэ их сурвалжийн судалгаагийн би данд дайлмдныг үзүүлчих гэж бодлоо. Энэ 1987 онд гарсан ном байдаг баха. 1996 онд. Тий, шинжлэгддэг мөн үү? Тий. Энийний дараа 3 шар батэр шинжлэгдэж гарсан. За яг уу ярэндээ эргээд оръё. Тэгэхээр хамнганчуудын гол нутгалж байгаа газар нь бол ерөөсөй битүү оймод ихтэй. Ийм өндөр одоо Алтай нурууны хамгийн их өндөр оймоттой газар эднэр нутагшиж ирсэн болохон зэрэг уламжилт анагаах ухаанд нь одоо миний ярих гэж байгаа юм дотор байдаг тэнд ургадаг ургамал тэнд байдаг амтэн нийт зүйлсийг л хэргилж одоо өвчнээ анагааж исэн тийм сайхан суур мэдлгүүд байгаад байгаа юм. За жишээлх юм бол өнөөдөр бид нэр хамнганчууд шүдээ яаж имжлэж исэн юм. Тэгэхээр хамнганчуудын энд өнөөдөр миний ярих гэж байгаа гол зүйл бол бусад Угсаатны бүлгүүтэй адилхан нийтлэгийг би нэх ярихгүй байгаа. Өөрөөр хэлбэл бусдад байгаа. А гэтэл бусдад нэх байхгүй яг хамнган дотор бурээд хажууд нь байж байгаа боловч хамнган дотор өөрсдөө дагнаж хэрэглээд байгаа нэг ийм өвөрмөц мэдлэгүүд байна л дээ. Энийг л би дурдж яриа гэж ингэж бодож байгаа. Жишээлбэл шүдэн өвдлөө гэхэд хамнган хуу яадаг юм сүмхэн зэрэг. За могоон хальсийг ян зүрээр уламжилт анагаах ухаанд хэрэглэх явдал дэлхийн ард түмэн монголчуудын бусад Угсаатны бүлгүүч байна. Гэтэл хамнганчууд шүдэ өвдөхөр амьд могоо барьж аваад тэгээд дутуу дутуу жоохон хазаад тэр шүдний өвдсөн учраас тэр могоог хазаад буцаага тавьж байгаа. Тэгтээ могоо буцаагаад нөгөө хүний хатах. Уугүй тэр хатгуулахгүй л дээ. Хатгуулахгүй могоого барьж аваад тэгээд нэг хэдэн удаа дутуу дутуу хазаал тэгээд нөгөө могоогоо тавьчиж байгаа. Тэгэхээр яг өвдөж байгаа эрэхтэн бол шүд. Тэгээд тэр могоог дутуу хазаа тавьж яах гэдэг чинь могоон биеинд байгаа тэр анагаах ухааны тэр юм нарийн юм дотор нь л одоо шүдний өвчнөд таардаг юм байж таарат байгаа. Зөвхөн хальсийн аваа татаагаад бусад Угсаатны бусад бүлгүүд бол ихэнхдээ могоо хальсийг хэрглэж байгаа бол хамнганчуудын онцлог бол амьд могоо дутуу хазаал тэгээд тавьчих. Тэр үнэхээр идэгэрч юм. За яг уу бидний одоо харьцангуй юм ярина шүү дээ бидний. Яагаад гэхээр мэдээгээ бид нэр зоглуулахдаа тэр ийм эрэхт нүд өвдөхөд яах юм, шүд өвдөхөд яах юм гэхдээ тэр эцсийн үрдүнг бол одоо эмчилгээ хийсэн үедээ л тэр улстай мэдэгдэн зүгээр уламжилт аргын бидний судалтын хувьд бол энэ мэдээлэл нь их чухал байдаг. Энэ мэдээллийг л бид нэр ярьж байгаа. За
ухаана би сая хэллээ тэр амьд могоон дутуу хазаа тавьжээ гэд. Өөр бас нэг сонь жишээ бол тэр модон дотор байдаг одоо яг модонд асаж амьдэрдэг модны хайлс тэр модны холтсоор амьдэрдэг зөндөө шавж аал сурхой зөндөл юм байна л дээ. Тэгэхээр тэр модноос нэг өт аваад тэр өтүүдийг түгэн шүдэ арчиж байгаа. Өөрөөр хэлвэл бас л тэр чинь нэг амьдлын юм хэрэглээд байна л дээ. Тэгэд энэ модон дотор байгаа амьт чинь жишээлбэл могоо юу хоёрыг болов жишээлбэл одоо тэр өт хоёроор шүдэ нэг хазаар нэг арчаад ингэж байгаа нь бол тэр хүн байгаль тэр орчинтойгоо харьцаж байгаа юу н ангаах ухаанд тэгэл үлдсэн. Тэгэл нэг тийм хоёр жишээг л би хэлж ийн л дээ. За бас нэг өвөрмөс сони юу бол өмхий хөрөн бол альч нутагт байна. Тэгэхээр хамнигны нутагт байгаа өмхий хөрөнгийн чивийг аваад тэгээд тэр чивээ яад гэмхэр бас зууж байгаа. Нөгөө шүдлээ үдцсэн байгаа шүү дээ. Би эхний хэсэгт шүдийг яриад байна. За тэгээд тэр өмхий хөрөнгийн юуга чивийг зууж байгаа. Энэ нөгөө шүдэндээ л эргэж юу өгөөд байна л дээ. Эмчилгээ өгөөд байна. За бас нэг жишээ нэмээ хэлчихье. Одоо тоншуулын шүдээр тоншуулын хошуугаар шүдэж хэвчлээд байгаа. Шүдний өдхөн зэрэг. Тэгэхээр тоншуул, өмхий хөрөн, өт, могоо эднэр чинь болохон зэрэг хамнирны тухайд бол тэр тэднэр юунда өөрсдийнх нь одоо эмпирик хэрэглээний мэдлэгэнд нь байж байгаа. Ингээд шүдний тухайд бол би энэ хэдэн жишээг бол хэлчих болж байгаа юм. За бусдад энэ них бас бидэнд судлахад бол энэ миний саяанд дурдсан эмчилгээ бол ордын ястангуу талхын их интерт них таарлагдаад байдгүй. Энэ онцлогийг нь би төөж ярих гэж байна. Хамнигны онцлог юм аа. Тий, хамнигны энэ бол шүдэ эмчлэх хамнигны улам жилт эмчилгээний нэг онцлогийг өшөө зөндөө юм байна л дээ. Тэрийг яг бид нэр бас цагаа бодоод бусад угсаатныхаа соёлтой харьцуулж ярих бол судалгааны өөр хэлбэрт ороо явчихна. Би зөвхөн дурдъя явчиж байгаа. За шүдний дараа мэдээж нүүрэн дээр байгаа ихтэн бол нүд байна. Тэгэхээр нүдийг яа гэм ихээр нэг уран шүүний үүрийг хараад байгаа. Ерөөсөө тэр уран шүүний үүрээс авч нүдэндээ бол хөргөхгүй. Уран шүүний үүрийг ингээ удаан хараад байгаа нь бусад эмчилгээ, бусад ард угсаатны бүлгүүдэд уран шувууныг үүрийг домын чанартай ч вэ, янз бүрийн байдлаар тэр үүрнээс нэг модын аваад ч юм уу, үүрнээс нэг хэсгийг аваа хадгалдаг ч юм уу, тийм эмчилгээ, тийм бэлгэдэл, тийм дом бол байгаад байгаа болвол хамнигд бол ерөөсөө зөвхөн тэр уран шувууны үүрийг л хэсэг ойр ойрхон хараад байна. Өөрөөр хэлбэл тэр харж байгаа нүд нь бол өвдөцсөн учраас уран шувууны үүрийг л өөрийнх нь нүдний өвчнөд хэрэглээд байна л дээ. За бас нэг юуны юм дээр нүдний өвчин дээр хэрэглэж байгаа бас нэг сонин эмчилгээ бол зарим модычны хөрөөдөд хагалж яхад нэг ярныхын ярн мултраад яр байсан газрын нүх онгорхоо үлддэг шүү дээ. Тэгэхээр чүтгэрийн нүд гэж. Тий, за чүтгэрийн нүдч гин нүхтэй модыг нүхтэй модоор хийдэг дом бол зөндөө олон байна. А эмчилгээнд дээр хамнагнууд яа гэм ихээр тэр нүхээр л хараад байгаа. Тэр нүхийг одоо нүдэндээ хүрэх хин тэр байхгүй. Яг түрүү нэг уран шувууны үүр хараад байсан шиг энэ нүхтэй модны нүхээр хараад байгаа. Тэгэхээр тэр нүдэнд л нэг тэр харах явцад л тэр модноос л нэг дэм эм авах гэдэг нь л дээ. Тэдний шинжтэй. Домын шинжтэй гэхээсээ илүү би бол дом гэхээсээ илүү эмчилгээний л юм тэр дотор байгаад байгаа. Тэр эмчилгээний зүйл нь болохоор одоо хэр уламжлагдсан байдгийг энийг бас бус судлаачийн юмдаар бас харах хэрэг. За гурав дахь нэг нүд эмчилжсэн сонинд өрсөн нь бол чандганы сүв тусааж байгаа. Чандга амтны тэр сүв тусааж байгаа. За нүдэнд юм тусаах бол бусад юунд угсаатны бүлгүүдд бол зөндөө байна. А эднийх бол чандганы сүв түүхий юу сүв л нүдэндээ тусааж байгаа. За них сони юм аа. Одоо тэгэл чандгыг барьж аваасан би сааж ийн гэдэг чинь мал тий. За бас нэг сонин арга бол энэ юу байгаа. Одоо хүүхдийн чих бологдно гэж хэлдэг. Тэгэхээр амьдганчуд хүүхдийн чих нь бологдохоор яа гэм хэн зэрэг хүүхд одоо өлгийтэй хүүхэд нэг хөхнөөс гарах энэ төр төдийдл нэг хүүхдийн чих бологдсон юм байл л дээ. Тэхэн зэрэг хүүхдийнхаа толгойны хэмжээг ингэж нэг одоо бүсэр утсаар аваад тэгээд тэр урттаа тэнцүү
улаан бургас очир тэр булаг дээрээс нэг улаан бургас авчгаа. Тэгээ нөгөө улаан бургасаа авчраад гэр ихэ чууны урцныхаа байна юм өнөнд авчулчаад тэгээд нөгөө улаан бургасаа тэр юунаас авахтаа булаг хат булаг хат булаг хат гэд гурав хэлчээд тэгээд тэр хүүхдийн толгойн хэмжээтэй утсан утсаар хэмжиж авсан нөгөө улаан бургасаа хүүхдийнхээ дээр өнөнд авчулчаад тэгээд хэсэг байгаад нөгөө улаан авчулсан улаан бургасаа л үзээд байгаа. Тэгээд булаг хат гэж хэлж аваад тэгээ хүүхдийнхээ дээр авчулчихсан зэрэг тэгээ тэрийгээ одоо хүүхдийн тэр чих булагч агаад яаж имчилж байгаа нь өөрөө хэлэл тэр хүүхдийн чихний булаг хизээ хатах хэн зэрэг тэр авчулсан бургас хатахад хүүхдийн чихний булаг хатна гэж ингэж үздэг. Энэ чинь тэгэхээр домын одоо энэ бол жоохон домын шинжтэй тийм. Тэгэхээр энэ домын энэ шинж нь бол эмчилгээнд хэрэглэхээс гадна одоо хүмүүс янз бүрийн байдлаар цаг ерөөсөө ашиглаж байгаагүй тийм. Тэр илэр болоор их л урагшаа явах гээд байна л дээ. Өөрөөр хэлбэл тэр бургас хатахаар чихний булаг хатна гэсэн. Тэгэхээр энэ бол тэр нөгөө нэг амьд байгалийн юутай эдистэй хүүхдийнхээ өвчнийг холбож одоо тийм өөрсдөө ч хүүхдийн маань чихний булаг хатна гэдээ тэр хатах хугацаанд өөрсдөө итгэдэг. А хүүхэд нь яг хөө тэр аваад ирсэн тэр хавчуулсан улаан бургасны хатах хугацаанд л одоо өвчин хатаж идэгнэ гэдгийг тэр хүүхэд бодоод ярих юм байхгүй л дээ зүгээр эцэг их бол тийм ихтэй тэр жам ёсны юм гэдгийг мэдчихсэн. Жам ёсны юм. За ер нь бол тэгээ тэр чанараа тэр хүүхэд чинь өсөө том болоод одоо эрийн цаанд хүрээд аав ээж болоод ингэхэн зэрэг нөгөө хүүхдийн чих өвдөхөр нөгөө улаан бургасын тухай ойлголт тэр мэдлэг чинь ингээд уламжлал яваад байгаа байхгүй тэр тэгэл байгаад байгаа хөөш тэр авчраа тавих явцтай хэлдэг үг нь өөрчлөгдөж болно байршил нь өөрчлөгдөж болно заавал бургас биш хос мод ч байд юм уу тийм баяжилт бол нөгөө уламжлалт мэдлэг шин мэдлэгээр солигдоод ингээд цаашаа явхад бол эдүүгэчлээд бодоход бол тэр эхлэл нь ийм байсан юм байна гэдэг ойлголт тэгэл бидэнд хамгийн чухал энэ мэдлэгээр харагч байгаа юм. За нөгөө хавчулсан бургасаа хүүхдийнх нь буулаг хатахаар яах вэ дараа нь? За тэгээд хатхаан зэрэг тэрийг төлөлдгөө юм тэр чинь төлнө гэхээр галд хамаагүй нэг болсон болоогүй юм юу хэдэгөө. Тэгээл хавчулж байгаа тэгээл аянда тэгээл гээгдээд тэгээл алга болно. Тэрийг нэг зориу тэгдэг ингэдэг гэсэн юм бол байх байхгүй. Зүгээр хатталт нь булгаа хаттал улаан бургасаа хатахыг хүлээнэ л гэсэн энэ ойлголт л ардын эмчилгээнд л байгаад байх шиг байдгийг. За цөсөвдн гэд Монголчууд бас нэг нийтлэг өвчин байна. Тэр цөсөвдөхд бол Монголчууд ч одоо янз бүрийн юм хэрэгжилж байна. Хамгийн чухал энэ дээр яадаг байсан юм гэхээр хосны шүүсэл уугаад байгаа. Хос модноос шүүсийг аваад тэгэл цөсөв уун а эсвэл буцалсан ус их ууж байгаа. Одоо бид нар чинь нэг л эмэл санаанд ороо явчихдаг шүү дээ. Тэгэхээр хамгийн эвлэг юм нөгөө байж байгаа тэр зүйл нь бол өөрсдөө энэ ахуй хэрэглээний ус байна. Тэгээ хусны шүүсийг бол юунда цөснийхөө тэр өвчнийг намдаах гэж хэрэглэдэг байсан уламжлал бол одоо хэрн хамнаганд тэр түгээмэл үн би тэрнийг сөвлөлтөн ч бас хүмүүсээс асууж ирсэн. Оо бид нэр одоо цөсний нөгөө хусныхаа шүүсийг гарах үед нь тосч аваад тэгээл хадгалж байгаа л цөсөө өвдсөн үед тэргээл хэрэглэжин. Хусны шүүс өөрөө саяхан болтлаас нэлээ маргаад агуулсан сэдв шүү дээ. Хавар болохоор хүмүүс хусны шүүс тасч авдаг гэж. Тий, одоо Улаанбаатар энэ хоошо Чингэлтэй айлстай ихэд би зүгээр энэ судалгаа хийх гэж явж байгаагүй зүгээр одоо салхилаад хөөхтүүдэд дагуул ингээй явж байхад бол модноос одоо ундааны сав гуруйн батаа энэ төр зөөцсөн нөгөө шүүсийн гарахаар тэгэл яг хөө нэг адаас шаагаад нэг нүх гаргаад тэр модоо гимтэхгүй бас сайхан л авч хэрглэж байгаа. Тийм эмпирик мэдлэг болцсон энэ би харж л байсан. Усны шүүс бол одоо хүртэл одоо аваад магадгүй зарад явж байгаа юм. Зохистой хэрэглээ бол байх хэвээр. Тийм зохистой хэрэглээ бол байх хэвээр. Тэр устдаага хоршоол тэгэл цөс өвдөхтэй бол тийм л арга хэрэглэж байж. За уламжилт анга ухаанд байсан хамгийн чухал мэдлэг дотор бас нэг одоо хүртэл бүх бусад оксидны бүлгүүт байна шүү дээ. Шээс задгарах, шээс хаагдах хоёр хэцүү өвчин байна. За настай улсууд дийлэнхтэй бол ихэнх нь шээс нь задгаардаг. Нэг бол төрсөн юм хэрэгтэй. Одоо юу хийдэг? Хаагддаг. Тэхэн зэрэг тэр үед одоо яаж ирсэн юм хэн зэрэг шээс нь
хаагдсан үед жишээлбэл чонын шагайл услах жоод байдаг. Чонын шагайг усанд хийгээд удаан буслах жоод байдаг. Зүгээр энэ дээр дамжуулаад хэлэхэд бол монголчууд за ордын олон ястангууд халахуу тамнган бүрээд бараг цөмөрөл энэ чонын шагайг шүтдэг. Чонын зөвхөн шагайг биш чоныг өөрийн шүтдэг. За чонын шагайг шүтгэхээс гадна малын шагай, боривны яс, тоогны яс энэ гурван жижиг ясыг бол Монголын уламжилт анагаа ухаан дотор нэлээд төгөөмөл хэрэгэлдэг. Хамнигэн бол тоог боривны яс хоёрыг нэх анагаа ухаанд хэрэглэх нь бага, харин шагайг бол маш их сайн одоо юмда шээсээ юу хаагдахт нь тустай гэж ингэж хэрэглэдэг байж. За задгаар хэд нь яа гэм ихийн зэрэг нэг жоохон хэцүү юу байна ээ. Хэрэмний юуг хэрэмнийхээ түүхий хэрэмний махыг л давсхийг л яг нарийн дээр давсхийг нь хэлээд байгаа нөгөө шээс чинь юу хийчихэд байна шүү дээ. Задгаарчээд байгаа. Хаагдах нь төрөгчийнх нь би чоны шагаг гээ хэлчлээ. Хаагдахт нь болохон зэрэг тэр хэрэмний давсхийг түүхийгээр нэтж байгаа. Задгаарх. Тий. Задгаарх нь өөрөөр хэлбэл одоо шийсэн савриал тэгэл ингээд байгаа үед бол хэрэмний юуг нэлийн төгөөмөл хэрэгэлдэг. Нэг тийм жишээнүүдийг бидэнд хэлээд өгдөг байсан. За бас таргуны юуг давсхийг дахин сайн буслгаж одоо буслгасны дараагаар таргуны давсхийг эдэнэ. А нэг бол түүхийгээр нь хэрэмний давсхийг түүхийгээр нь эдэнэ. За түүхий болсон хоёр энэ улаан цагаан эдгээр түүхийгээр нь хэрэглэх, эмчилгээнд хэрэглэх маш олон тохиолдлууд байна. Зүгээр хамнагд бол энэ шээс задгарах, шээс хаагдах хоёрт хэрэглэж байгаа арга нь энэ байна. За яс хугарахд бол одоо бусад ард түмнийхээс арай илүү түгээмэл бүр маш их олоолаа хэрэглэж сурцсан нэг арга бол нэг модныхоо нүрсийг буслгаж одоо бид нар чинь нэг нүрсээр хийсэн хар эмэл одоо хөдөлж аваад тэрийг л уугаад байдаг л дээ бэхжүүлсэн тий. За хамнаганчууд бол энэ юундар бол яс уурахад бол үнэхээр энэ модныхоо нүрсийг модоо түлээл нүрсийн шахан усанд нэлээд удаан дэвтэгээл тэгээд тэр нүрсийг идэхгүй тэр шүүсийг л уугаад байгаа. Тэр хар нүрснийхээ шүүсийг л уугаад байгаа. За энэ нь бол одоо ан ав хөөцөлдөд гадаа хөдөө явж байгаа яс уурхаан зэрэг ерөөсө хамгийн бэлэнч байдаг, хамгийн амарч байдаг хаанч явж байгаа гэж болдог ангаах хүний хүн эмнэлгийн ангаах ухаанд хэрэгжилж байгаа нэг юм өвөр мэс мэдлэг нь бол энэ ясны нүрс байгаа. За ер нь бол халахад жишээлбэл би яг хамнагийн гिचгээд бусад ажилтгахгүй гэж ярьсан тэгээд нэг далин төлөөл хэлчихмаар санагдаад байна. Зүгээр малын яс хавир гоорхот бол монголчууд бас ажилхан аргалын нүрсийг аргалын хомоол малын аргалын үнсийг бас буцалгаад тэгээд зуураад тэр шүвсийг нуухтал ажилхан нэг юм л юм байна. За цоо хамнаганчуудын тухайд тэгвэл нөгөө яс барьдаг хүн гэж юу нэ байх уу? За яг уу за тэр яс барих гэсэн нэг тийм актер одоо яс бариад тэрийг эмчилгээгээл домгээл домнолго хийгээд явж байгаа тийм хүн надтай таарсангүй тийм хүн байдаг ч гэж хэлсэнгүй ягаад гэхээр тэхий хэрэггүй цөмөр айл болгонд гал байна айл болгон тэр нөөсн байгаа учраас тэр болвол ерөөсөө өдөрчмийнхэн хэрэглээгээр л өдөрчмийнхний хэрэглээнд байгаа тэр зүйлний эмчилгээнд ороод явчихар тэр их байнгын хэрэглээний их онсон сайхан эмчилгээл юм санагдаад байгаа. За бусдаас хамгийн их сонирхолтой өнөөдөр миний ярианы дотор хамгийн их надад одоо сонирхолтой санагдсан нэг эмчилгээ болвол хэр явж байгаа жишээлбэл одоо хуруугач үед юм уу хөл гараач үед юм уу аваад цус их гарлаа гэж бодъё. Тэхин зэрэг тэр цусыг одоо гертэ харилгүйгээр эмнэлэг домлог явах юм байхгүй тэр явж байгаа газраа нөгөө цусаа тогтоох хэрэгтэй болно шүү дээ. Тэхин зэрэг ширмсэн чулуу гэдэг нэг чулуу байна. Тэр ширмсэн чулууг хусаад
Ерөөсөө өөрсдийнх нь нөгөө авч явдаг ачлаг тэр дайлан савн дотор нь шүрмсэн чулууга хаа явж идэм юм шиг байгаа. Тэрнээс одоо хаан шарахт нь тэнд шүрмсэн чулуур хэвчэж ийн гэж байхгүй л дээ. Тэгээ тэр авч явдаг хэргэлдэг юм дотор нь нөгөө шүрмсэн чулуун байж идэг. Тэгээ нөгөө шүрмсэн чулууга хорц сутгаар сайхан ингээд хусаад бүр одоо нэгтэрсэн хамрын тамхи шиг тийм сайхан болгож жагод тэгээ нөгөө цус гожид байгаа газараа дараад боочж байгаа. Түлэнхийд бас шүрмсэн чулуу хэрэглэдэг. За магадгүй тийм юм бас өөр юм. Зүгээр надад таарлсан цус тогтоход хэрэглэдэг олон олон юмнууд байна. Тэр дотроос би өнөөдөр ярий гэж холсон чухалж чилж авсан нь бол энэ шүрмсэн чулуун юм байна. За шүрмсэн чулуу биологийн төрөл зүйлийн хувьд өнгөн өөр өөр байдсан байлаа. Тийм цагаан чулуу байна. Тийм сайхан одоо ногоон сар чулуу байна. Хүрэн чулуу байна. Тэр шүрмсэн чулуунууд босож чулууны зөөл анги дотор нэг тийм ангаах бодисдэл чулуу юм байл л дээ. Тэрийг бол хамныгнууд сайн мэддэг. За зарим нь бол бутлаад одоо өөр юмтай холиод нухаад төрхөдөгч тийм юу надад өөр ухсаатны бүлгүүдэд тааралчилсан хамнгийн бол ерөөсөө явж исэн газраар тэрийгэ нутаглаад тэгэл дараа боочдөг тэрийгэ цус тогтох гол арга нь байсан болоо даа гэж би бодож байгаа юм. За ганц хуруутах гэдэг нэг өвчин одоо хүртэл хэвэрэл байна л да. Ганц хуруутахад хамнгнууд яадаг байсан юм гэж би бас би ч өөрөө ганц хуруутаа тэгээ зовлонгийн үзчил байсан. Ганц хуруутахад эдгээр яадаг юм хин зэрэг одоо тэр хулганч бүлэн байжээд юм уу? Нэг хулган алангуут гидсэр үн нөгөө ганц хуруут ёо ганц хуруутах өвчтэй хурууга гидсэн дотор нь хэсэг хийгээд тэгээ дахиад хийхин тул дахиад хулгана алах юм уу яах юм за ямар ч л байсан нэг хулганы гидсэр үг хийгээд байгаа. Зүгээр энэ дээр сонирхуулаад ойрдод бол жишээлбэл өөлдүүд уранхан зарим юунууд болохон зэрэг нэг хөх утсын ашнаг руу нөгөө хуруугаа дөрн эсвэл улаан ямааны улаан ухны бөхс рүү очиод нөгөө ганц хуруугаа дөрдөг байхгүй юу. Тэгхийн зэрэг тэр хөх утсын дом гэдэг дом байна. Хөх утсны заавал тэр бөхс рүү тэрийг хийхээс гадна хөх утс ч өөрөө сэтэрлдэг юм мал. Тэгээд тэр амтны тэр одоо баад шийдэг тэр сүв рүү ингээд нөгөө өвчлсөн эрэхтний дүрээ давна гэдэг чинь тэгээд тэр үедээ бол тэр өвдсөн хуруун дарил нэг одоо нэм бактери юу гэдэг нэг л юм байдаг. Тэрийн тэр малын юу амтны тэр эрэхтэнлүүл байлгаж тэр дотор байлгаснараа л одоо сэтгэлгээний хувь тэр хүнд өөрсдөний бараг илүү нөлөөлдөг гэж магадгүй зүгээр яг очоод энэ ширмсэн чулуугаар дарж байгаа шиг тийм үйлчлэгэн арай юу л бол нэг тийм сони юмшилгээ домын шимжтэй хөх утсын дом улаан ухны юу гэдэг дом гэдэг би дасан дом уу хар ухрын бөхс рүү хураага. За хар тий хар ухрын нүдэнд өвдөг гарахад хар ухны нүдийг алсчих гэдэг юм уу тэр малын зүстэй ижилсүүлж эргэнтэнтэй нэжилсүүлж хийдэг эмчилгээ бол зөндөө байна. Зүгээр хамнганд бол миний ярьж байгаа хамнганд бол тэр юу л надаа их сонин санагдал байдیں۔ ганц уруудахад дүрдэг тэр юу. За эднэр бол бүгдээрээ ерөөсөө нэг юм одоо бид нарын байгаа шиг юм шинжлэх ухаан өндөр хөгжцсэн ч юм уу ийм үеийн гэхээсээ илүү маш эртний юм олбатай домын шинжтэй тийм үү тийм. Тэгвэл тэр үедээ шинжлэх ухаан өндөр хөгжөөд тогтцсон л тэр л дээ. Бид тэрнээс оо шинжлэх ухаан гэж яриад байгаа ана хашач үед зөвхөн ардын шинжлэх ухаан гэж ярил энийг ярьж болж байгаа. Тийм учраас бид нэр энэ өвчин гадна дотны өвчин эхлэлэг болсон ийм үед уламжилт ангаа ухаанд яаж исэн юм бэ? Тэр угшлаас үлдээд одоо шинэ ангаа ухааны шин төрөл зүйл рүү ороод ирэхэд тэр дотор одоо нэг хэсэг нь байна уу? Тэрийг яаж байлуулж гэнэ үү? Эсвэл цоо шинээр гарч гэнэ үү? Соёлыг ингэж харж уншиж судалж ярьцгааж өгвөл бас хэрэгтэй сайхан юм над санагдаад байгаа. За ер нь ялхсын дунд хүүхэд халуурах юм өвчин зөндөө хэцүү юм байдал зөндөө үүсдэг. Тэгэхээр хүүхдийнхээ халууныг хамнганчуд яадаг гэсэн юм хэн зэрэг хонь юм уу нохоо оруулж ирээд тэгэд нөгөө халуунтай хүүхэд за үлгийтэй ч үйд юм уу тэврээд байж байгаа тэр улаан нэлцгээ хүүхдээ тэр нөгөө нохоо юм уу хоньны гидсэнд очиж одоо наалдуулаад тэр өөрийнхөө халууныг л тэр амьтанд өгөөд байгаа.
амьтанд өгч байгаа өөрөө хэлвэл нохон гүлдэгчүүд юм уу, за нохонд оруулж ирээд тэгээд нөгөө халуурцсан хүүхдээ нөгөө хоньны илгэн дээр ч байд юм уу, хэсэгл хэсэгхэн зуурал байлгал авчихын л дээ. Тэгэхээр хідэн удаа тэгдэг, тэгээд дараа нь яадаг вэ тэр гээд бүр судалгаа хийвэл бас нэг өөр юмнууд харагдана. Зүгээр аман мэдээгээр өгч байгаа мэдээний дотор нэг иймэрхүү хүүхдийн халууныг намдаж исэн арга нь бол хон нохоо хоёр байсан юм байна лээ. Гарт нь хамгийн ойрхон байгаа оруулаад ирэхэд гаргахад ойрхон учраас энэ хоёр амтныг нэгэн түгээмэл хэрглэж исэн байлиг гэж би бодоод байгаа юм. За, еврхийгээд нэг өвчин байдаг. Одоо өвчин гэхээсээ илүү нэг тийм тохиолдол байна л дээ. Эмг гэж хэлдэг юм уу? Ачи хөөрхөн хэлчлээ. Тэгэхээр энэ еврхийтэй хүүхдэд яадаг байсан юм гэхээр амьнгнууд дахиад нөгөө уран шувууныхаа үрийг хэрэглэнэ. Тэр уран шувууны үрийг дарж буун. Ерөөсөө энэ тоншуул, хараацай, илээ, шувуу энэ бүх юмнуудаас чинь энэ амьдрах түүхэн явцтай олж авсан зөндөө мэдлэгүүдний дунд бол энэ Монголын альч нутаг түгээмэл байж идэг уран шувууны үүрийг ардын хангах ухаанд хэрэгжилж байгаа бусад ард түмэн би бас сонирхож үзсэн. Бусад ард түмэнд бол энэ ялангуяа зүүн өмнөд Азийн соёлд бол уран шувууны үүрийг хэрэглэх явдал бол их түгээмэл байдсан юм байна лээ. За, манай хамнаганд бол тэр еврхийд давсхийг авч нөгөө хүүхдийнхээ давсхийн дээр тавьж боодог. Тэгэхээр нэг тийм нэг одоо шин төрөл үүсгэж гэдэг юм уу, хүүхдийн өвчнд хэрэгжилж байгаа энэ юмнууд нь одоо зулцгам мод, хөгшин мод, давирхаа юу байт юм, нэг тийм яг таарсан юм хэрэглээд байгаа нь эцсийн эцстээ энэ Монголын уламжилт анга ухаан дотор, бусад ард түмний адил хамгийн анга ухаан дотор хэрэгжилж байгаа гол юм нь цөм байгалийн гаралтай. Байгалийн гаралтай, амьтны гаралтай энэ хоёр зүйл л байгаа. Өөрсдийнхөө одоо өлөө уснаас аваад өөрсдийнхөө зүйлийг энэ өвчнд хэрэглэх нь бол одоо хэлнэ бас байна л да. За, янз бүрийн юмтай холиод юм уу, бусад соёлтой нийлүүлээд ингээ өөр зүйл болгоод хэрэглэж байгаа ийм юм бас байна. За, энэ амьнгны онцлогийг харуулсан энэ хэд дотор хамгийн сүүлийн юм нэг тийм сонирхолтой юм шиг над санагдсан юм. Одоо хулмус гэд нэг өнөртэй бас нэг тийм юм байна л да хөөх. Тэгээ зарим орнд бол энэ хулмсыг чи бас байх ёстой зүйл гэдэг. Амьнгнууд яад юм гэхээр нэг шарга морны шээсийг л авч төрхэд байгаа. Суганда тэр хаанаас юм бэ? Зүсийн заацсан байх тийм. Тэр зүс их сони. Тэгэхээр улаан ямааны, халзан хоньны, харцгойтой хоньны, шарга морны бор хатууны гэдэг ингээд тэр малын зүс заагаад байдг нь бас их сонирхолтой. Тэгэхээр шарга морны гэхэн зэрэг миний бодлоор бол шарга зүс бусад зүсний дотор тийм байдгүй ховорт зүс биш л дээ. Тэгэхээр малын зүс чинь нөгөө нарны гэрлийг өөртөө шингээж аваад тэгээд тэр шингээх явцтай биологийнхны өөрийнх нь онцлогт бас тэр эдисэн дотор нь мах зүс, шээс, бас нулимс тэр бүх юм дотор нь эмчилгээний юм байдаг. Жишээлбэл одоо нүднээс гарч байгаа нулимсыг ялангуяа одоо хурдан морны нүднээс гарч байгаа нулимсыг адууны баасыг аваад ангаа ухаанд хэрэглэж байгаа юм бол маш их түгээмэл байна. Тэгэхээр хамгийн ангаа ухаанд бол шарга морны юу адууны баасыг ангаа ухаанд хэрэглэж байгаа юмны хажуугаар бас арьс нэхийг будахад морны адууны шээсээр арчих боох нөгөө будах гэж байгаа зүйлээ. Тэгэхээр тэр ангаа ухааны хажуугаар хэрэглээний мэдлэг гэж бас нэг юм байна. Ах үдэ хэрэглэх. За, тэгээд тэр бодис нь байхгүй бол аль болохоор тэр бодисыг одоо жишээлбэл хужир байхгүй газар хужир ургуулдаг шиг тэр тэдний нутагт байхгүй юмыг байгаа газараас нь авчраад өөрийнхөө нутагт одоо ургуулах, байлгах, нутагшуулах тийм хүсэл бол альч угсаатанд байна. Хамгийнх бол хамгийн их одоо надад ажиглагдсан зүйл нь бол тэр шувуу амт байна, модны амтд байна, одоо хэрэм, хулган зурм тэгэл юу гэдэг. Тэр болгоныг одоо зөвхөн арьс мах гэж зөвхөн хүнсний юмд хэрэглэхээс гадна дайвар бид нэг дайвар бүтээгдэхүүн гэж яриа сурцсан. Тэр дайвар бүтээгдэхүүн гэдэг утгаараа амьнгны юун дотор бол тэр одоо ухаан еврхийд хэрэглэж байгаа, хулмсанд хэрэглэж байгаа энэ зүйлүүд нь бол одоо хрен дахиад ингээд судлаад нэгтлээд үзэхэд оройдохгүй тэр байж л байгаа. Гагцгүй бид нэр өөр соёлд одоо жоохон гадгшилж байгаа юм үед бол уламжлал хамгийн уламжлалт анга ухаанаас миний ярьсан энэ зүйлүүдийг сонсоод бас нэг санах сэтгэлд нэмэр болох
болосой л гэж бид энэ нэвтрүүлэг хийж байна. Хамгийнчууд бол өөрснөө ийм ойн одоо ийм хүмүүс шүү дээ тий. Ойд амьдардаг. Тэгэхээр яг тэр ойгоос одоо имийн ургамал зүсэн зүйлээр нь л авч хэрглэж байгаа. Танд одоо санаанд орж байгаа нэг ийм онцлогтой ургамлаар өөрснөөгөө имчилдэг ямар имчилгээний арга? Хамгийнд яг чиний асуултыг ингээд одоо яг тэр чиний асуултанд хариулъя гэдэг юм уу ингээд бодоход бол цагаан ус модны одоо усын хайлсын тэр чинь анхны цагаан хайлс байв тэр цагаан хайлсны чинь цаан дахиад нэг тийм улаан ягаан дүү нэг хайлс байв тэр модны модон дотор байж байгаа одоо навч ихээсээ илүү тэр гол биеинд байж байгаа гол үндсэнд байж байгаа тэр зүйлүүдийг хамнагнууд бол бусд огсаатнаас арай илүү цагаан усаараа эмчлэх нь нийтлэг. За тэгээд бас одоо хар модны шинс модны навч шүүс юу болвол уламжилт мэдлэгэнд нь бол тэр хар модны золцсоор будах арьс хөрсийн будах тэр мэдлэг бол одоо юу гэдгийг зөвөр хамнагчуудын аж хими мэдлэг гэд бараг хэлчих болохоор тийм их мэдлэг бол хамнагны онцлог дотор байна. Би яран энийг танаас зориудаар асуугаад байдгийг учир нь одоо сүүлийн үед хүмүүс нойр булчирхай хөвдлөөд хусны хагийг маш их буцалгаж уудаг болчих. Тэгэхээр хусны хагтай холбоотой мэдээлэл та тамирнуудын дунд одоо таарч байна. За зүгээр яг хусны хаг гэхээс илүү хусны мөөг гэж ярина тэд нэр. Хусны тэр мөөг чинь цаг хугацааны хувьд ямар мод за удирлэхээр мэдээж одоо хаврын ихэнх сар тэгэл дундсар улаа явчихна. Хусны мөөг, хусны хайлс тэр модон дургсан тэр нэг одоо бид нэг янз бүрээр хардаг л да. Зарим нэг мөөг шиг, зарим нь хавтгай янз бүр л байна. Тэгэхээр одоо бид нэр чинь нэг хусны мөөг ер нь бол тэр хос модон дургадаг эд зүйлийг уламжилт хүний болоод малын ангаах ухаанд энэ хосны мөөгийг хосны хайлсыг модны үндсэн дотроос ч зарим нь олж гаргаж авчийн тэгээд энэ бэлдэмлүүд хийгээд тэрнийг одоо ангаах ухаанд их зохистой хэрэглээд тэр хосны мөөг бол Монголын уламжилт ангаах ухаанд бол маш том баяр эзлэн Ай би зүгээр энэ хэдэн жишээг авахтаа хусны мөгөн дээр би хамнагчудаас онцлж асуусан юм нь бол одоо нуру их өвдөх. Одоо нуру яс гол ясны одоо нуру их өвдөх. Тэгээ удаан сууснаас удаан одоо морь унаан дээр их явснаас нуру чилж өвдөхд бол тэр хусны мөгийг бас буслгаж өгдөг гэж хамнагчуд ярьдаг байсан. За тэгээ хусны мөгийн ингээд одоо энэ 8 сард урд нөгөө эрхийн уруу шиг цагаан мөгүүд биш. Яг модондоо ургаад модондоо хатдаг тэр мөгийг бол маш их зохистой зөв үед нь аваад хатаагаад тэгээ хэргэлдэг имчилгээ бол хамнагчуд бас тэрийг хэрэглэх мэдлэгэн дээгүр орно л гэж би бодож байна. Хамнагчуудын одоо эрхэлдэг ааж ахуйн гэх юм уу төлхөө одоо бод малтай өхөр одоо өсгөж малж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо үхрийн идэрхтнэр хүнийг анагаадаг ямар ямар имчилгээнүүд хамгийнчуудын дунд өрмөцөр байдаг. Одоо нийтлэг монголчууд энэ дунд одоо нэг сонирхолтой юм үхрийн гэвэн гэж байдаг шүү дээ. Тэ зүсний чулуу гэх юм уу? Тэрүүгээр имчилгээ хийдэг шиг. Тий, үсний үхрийн гэвэн бол одоо судалгаанд энэ тэнд надад тааралж байсан, бусдад таарлдсан зүйл бол жишээлбэл нөгөө зад барих, бороо оруулах, тэнгэр задрах гэдгийг зад болгоод тэгээд тэр үхрийн нөгөө үгэнд учир байдаг үхрт гэвэн байдаг гэдгийг ингээд хэлсэн. Тэр гэвэн цэс нэг төрлийн бас л нэг тийм үссэн малын эргэн дотор байгаа тийм л одоо зарим нь чулуу үдсэн, зарим нь тэр цэсний тэр чулууг бол ухаан хон шувуу ихтэй, шувуу ихтэй газар бол хон шувууний тарихнаас хаансан ч үлээ тийм чулуу авдаг тэр чулууг хэргэлж бороо оруулдаг, бороо зогсоодог гэж ингээл ярьдаг. Зүгээр энэтэй чиний асуултанд ингээд жоохон задлаад ингээд явах гэх юм бол монголчууд дуртай цагтаа тэнгэрийн бороо оруулдаг, дуртай цагтаа хурыг хаадаг, зогсоодог тэр мэдлэг нь бол маш их дэлгэр сайхан байж тэрийг тэр гигантнүүд зай гэж нэрлэдэг. Тэгээд энэ зайнд нь юу ордог байсан гэхээр яалтчихгүй тэр
мал амьтны нүдэн дотор, элгэн дотор байдаг. За тэр гявн гэд нэрлээд байгаа. Гявнтай өхөр бол малчид сайн мэддэг зүйл нь бол хэвтэж байхдаа маш их яраг алдаг. Өөрөөр хэлбэл хүнээр бол их зовөрлдөг, тэр нэг тим шинж байхаан зэрэг. За энэ өхөрт гявн байгаа юм байна гэж мэддэг. Тэгээ гявнтай өхрөөс үлдээ одоо аль идэх хэрэглэхт зарсан ч гэсэн энэ өхөр гявнтай шүү. Тэр чинь анагаах ухааны нэг том л юм мэдлэг л одоо хүртэл бидэнд ирсэн явал байна л дээ. Тэгэхээр тэр явангийн тухай ойлголтыг бол малтай холбож яривал нэг юмрхүү юм над тааралдаж ирсэн. Төрөн хойлоо нэг шүрмсэн чулуу халдвартай дөнгөрлөө. Тэгээ яг энэ шиг юм монголчуудын дунд чулуугаар модоор ингэж имчлэх маш олон имчилгээний аргууд байна. Хамнуудын дунд шүрмсэн чулуунаас өөр одоо цагаан чулууч гэдэг юм уу тий. Одоо нэг өрмөц одоо ийм хөвлбөртэй, хөв янзтай, нүхтэй энэ төр чулуунуудаар имжилгээ хийдэг. Тийм арга одоо мэдлэг зүйлүүд бий юу? Зүгээр хамнуудын дунд надад шүрмсэн чулуунаас өөр нэг олон янзын чулуу ярьсангүй, би ч нэг олон янзын асуусангүй. Зүгээр цагаан чулуугаар имжлэх юу бол бусад ард түмэнд байна. Жишээлбэл манай Уранхай нутагт бол цагаан чулуугаар тараг бүрдэг. Өөрөөр хэлбэл сүг бүлээн байлгаж байгаа тэр нэг ширмэстэй чулуу гэж юутай ямар чулуу гэдэг үлээ нэг цагаан чулуу байна. Тэр цагаан чулууг хийгээд өөрөөр хэлбэл тэр сүг ээдвэрчдэг. Тэгээд тэр ээдвэрлнэ гэдэг чинь таргийн хөрөн гараад ирнэ шүү дээ. Тэхэн зэрэг би бүр овг нэрийн хүртэл сайн санаж 1981 онд Танхил суманд байхад, Дарив суманд илүү явж байхад нэг 82-т нэг өвгөн байсан. За би яг одоо нэр нь сайн орж ирэхгүй байна. Сава гэдэг хүн байсан нэрээ. Савааг хэлэхдээ бол тарга яаж үрдэг байсан, хөрөнгөө яаж хадгалдаг байсан юм гэж би асуусан. Тэгсэн за хөрөнгө хадгалах яах вэ? Нилийн түгээмэл. За хамнагнуудад яг энэ асуултыг би тавиад тэр материалыг үндэ асууж хөөцөлдөж чадаагүй. Зүгээр Савааг хэлдгээр бол таргийнхаа хөрөнгийг хадгалахдаа шин сайхан цагаан эсхий нөгөө намрынхаа тарганд нэг сайн дүрж аваад тэгэл тэрийг салхинд оруулахгүй сайхан хатаагаад хавар тарга бүрэхтэн нөгөө урд жилийн тарагтай эсхийг сүрүү халааж хийгээл тэгэл хөрөнгө гараад ирнэ. Өөр нэг арга нь бол Савагон хэлснээр бол тэр хөрөнгийг таргийг бүрэхтэн тэр цагаан чулуу халааж сүндэй хийгээл тарга бүрэлдэждэг. Тэгээ тэр намра санагч энэ би манай геологийн хөрөлөнгийн тэр чулуу судалдаг улсуудад ийм тараг бүрдэг цагаан чулуу байна юу байд юм гэдгийгсэн тэр дотор нь тэр цагаан чулуу нь бол одоогийн биологийн юугаар бол кальцтэй л кальцтэй чулуу байд юм бэ л дээ. Тэгээл нөгөө сүү халаагаад тахаар тэр нь задраад хөрөнгө болчдөг. Тэгэхээр бид нэр альчаар төмний соёлыг одоогийн шинжлэх ухааны үүднээс тэр нэр усаар юм уу одоогийн тэр юугаар асуухад бол их тийм зөксгөө. Өөрөөр хэлбэл зүгээр л одоо ер нь яаж хэрэгэлдэг байсан, яаж уудаг, яаж бүрдүүлдэг байсан тэр уламжлалыг асуухад бол тэр үеийн ардын шинжлэх ухааны нэр нь тэр дотроо байж идэг. Тийм их одоо өвөрмөц өөр нэр өгөөл, өөр орчин татгалаад одоо тийм эмчилгээний чанартай сувил мовил тийм юм руу ерөөс орохгүй бүгд нөгөө жалгын соёл гэдэг утгаараа бол байгаа байгаа газраа л байж гин. Тэхэн зэрэг хамнурнууд бол хамгийн төгөөмөл юм тэр ойн амтин шугуу шаацгаа тоншуул тэр бүх могой бүхэл амтин бол анагаах ухаанд тодорхой тийм үр дүнтэй хэрэгэлдэг юмнуудын мэддэг учраас тэр амтнуудыг одоо утгагүй тэгж алж хөнөөж хорооч тэгж байсангүй сайхан үржүүлж өсгөж ирж ил энэ сайхан байгаль орчин гэл бидэнд өвлүүлж үлдэж илдэх хөрх юм. Тэглэх яах вэ? Одоо нөгөө энэ өвчин тэтгэл энэ нь сайн тэр өвчин тэтгэл тэр нь сайн гэл юу өчр зүггүй алаад байсан юм бол ардын дунд бол байхгүй шүү дээ. Байхгүй тий. Тэгээ ардын шин ер нь мад эмнэлэг хүн эмнэлэг хэрэгжилж байгаа энэ юм дотор болвол өнөөдрийн шинжлэх ухааны үүднээс хандах юм бол хамгийн чухал юм нь хэмжээ байдгийг. Өөрөөр хэлбэл одоо бидний чинь тун яриад ундаг шүү дээ. Хідэн тун байдгийг хідэн жим бан гэж ингээд нэг хэмжээрийнхаа нэгжээр хүртэл ингээд яриад ундаг. Дээр үеийн улсуудын уламжилт анагаах ухаанд хэрэгжилж исэн юмыг ингээд хамгийн чухал юм нь тэр байгалаас тэрийг авах хугацаа их чухал. А хэрэглэхдээ ямар хэмжээгээр хэрэглэх вэ?
өөрөөр хэлбэл төрүүн тэр амьнгны тэр улаан бургас хаттлын тэр хөвгтийн дээр хавчулна гэдэг чинь бол уг өвчний тэр өвчлөлт бол нэг тийм хурдан хатчдгүй хурдан намдчдгүй юм байл л дээ. Тэгэхээр тэрийг нэг өөрөөр хэлбэл бидний тэр хөвгтийн дархлааг эвдэхгүй байл гэсэн үг. Өөрөөр хэлбэл тэр өвчлөх хугацаанд өвчлөөл тэгэл одоо зүгээр болохын хооронд л бидний элдв юм л хэрэглээл зөв буруу болгоол байдаг. Тэхийн зэрэг тэр цаг хугацаа байхгүй зүгээр байгалийн хатах хугацаагаар нөгөө өвчний хатах хугацааг л мэдээл авчиж байгаа байхгүй. Энэ мэт нь бол аливаа ард түмний соёлд уламжилт ангаах ухаан нь бол маш их хэрэгтэй л гэсэн мессежийг л бидэнд өгөөд өгөн. Тэгэл энийн дагахаас л өөр арга байхгүй л дээ үнэндээ. А зүгээр одоо тэр төрлийн одоо өөрийнхөө нойлдлогийн газар тариал, ургуулал тэгэл одоо янз бүрийн хүнсний болоод эмийн юм хийгээд байна л дээ. Энийг би өгөөсгөж буруусгах байгаа юм биш. Хамгийн гол нь тэр орон нутгийн өөрийнх нь онцлог хэрэгжилж байгаа хүн маань одоо хедид нь яаж зөв авах вэ? Тэгээ хадгалсан тэрнээсээ ямар хэмжээгээр ухаан одоо хэдэн хавлагч байд юм уу? Нэг удаа балганаа л гээд тэгж юм. Тэгэхээр нөгөө нэг балга гэдэг чинь одоогийн хэдэн грам уу? Тэгээ хэд дахих юм гээд ингээд одоогийн шинжилгээгээр ингээд шууд наагаад оруулаад ирэх юм зэрэг одоо хүнд өгөх итгэлж байд юм уу? Зөв оновчтой юм хэлэхэд бас хэцүү л дээ. Энэ дээр уламжилт юм аа сайн одоо бусдаас дуусан мэдээ болгоноор одоо бие туршаад байхгүй бас судалгааны юм нэлээд сайн үзэж ягаад бодиттой зөв тийм зохистой хэмжээг нь олж хэрэглэх зохистой хугацаанд нь төвж хатааж буслгаж ямар арга байна вэ тэрүүгээр нь хэрэглэх л чухлын байндэл гэсэн юу өгөөд байгаа боломжийг л бидэнд үлдээсэн байх л гэж бодож байна. Тэгэхээр цааштай ч бас бид энэ уламжлалт ардын мэдлэг ухаан дээр суурилсан одоо судалгаа шинжилгээ орчин үеийн ангаах ухаанд оруулах талаар бас нэлээд судлах шаардлага бас үүсэж байгаа байх нь. Тэр нь бол уламжлалаасаа бас бид нар маш их судлах хэрэгтэй болоод байна шүү дээ. Одоо ингээд харж байгаа те. Ялангуяа одоо ингээд зэрлэг сонгины хотоодд үргэлжүүлж байгаа нөлөөг орчин үеийн лабораторид шинжилээл үнэхээр үний юм байна гэж тэнцэнэс имчилгээ томлогоо гаргаад ихсэнтэй яг адилхан бид нар өстэй ийм боломж бас байгаа юм байна гэж юу хараад байна. Тийм боломжийг байлгахаас гадна тэр боломжтой болгож хэрэгжилж болох тэр ургамлыг тэр эдэд зүйлийг өөрийнмшүүлж Монголдоо одоо тэрийг устгаж алга болгохгүй гадагшин зөөлгүй энэ орчинд нь байлгах нь бол хамгийн хэрэгтэй ухаан өөрөө гоё сайхан жишээ хэллээ тэр сонгоно гээл тэр чи одоо намаг байхад бол зэрлэг сонгоноор одоо мал тэжээхэд бол тэр мал ерөөсөө өхөж хатаж өхдөг шүү дээ хөрхи одоо ер нь тэнхээ нэх муудал одоогийн бидний хэлдгээр дархлаан жоохон сулраад ирвэл тэр зэрлэг ургамал сонгоныхоо гуур сонгоныхоо булцуу сонгоны тэр хэсгийг л тижээлэн дотор холиод өөр тижээлтэй өгнө эсвэл дангаар нь хэрэглэнэ. Тийм учраас сонгон төвхтээ бүр тогтцсон заншилтай одоо тийм газраас сонгон төвж болохгүй. Тэр тийм газраас сонгон төвж болохгүй, тийм газраас мод авч болохгүй гэж байгаа чинь тэр мод нь болохгүй, сонгон болохгүй байгаа юм биш. Хамгийн гол нь тэр ургаж байгаа орчны өгөө хийж болохгүй. Тэр ургамлыг одоо танин мэдхгүйгээр өрөмцсгүйгээр өгөө хийж болохгүй гэхээс гадна зөвхөн өнөөдрийн нэвтрүүлгийн одоо юу гэдгийг өр шимэнч гэдэг юм уу хүнд хөгөөж ингээд бодох юм бол бид нэр цааш цааштай энэ хойч үедээ бид нэр би хувьд яг гэж боддгоо хүн зэрэг ерөөсө хүн эмчилгээ мал эмчилгээ хоёрыг салгаж ойлгож тийм малыг одоо эмчилгээнээс эмчилгээнднийх анхаарахгүй өнгөрч болохгүй мал хүн хоёр энд хэрэгжилж байгаа эмчилгээ бол тунгийн их багаар л болгож хэрэгжилж байгаа болохоос биш ер нь бол маш их адилхан аргаар эмчилж ирсэн байх гэдэг тийм эмчилгээ байсан учраас Монгол мал Монгол хүн хоёр өөрийнхөө юуг бол одоо маш сайхан хадгалаад тэгэл 20-р 100-тагаар залгсан л да. Одоо 21 гэж явах асуудлууд гарчл байна тэгээ. Гайгүй болох байгаа. За ер нь одоо ингээ ярилцаад байвал тантай ч одоо хичнээн ч дуугар хийх юм. Одоо ингээ саяныхаа яриаг бодвол бас мал эмчлэх талаараас ярихгүй л болохгүй юм шиг бодогддог. За тэгэл боломж гаргахаас өөр арга байхгүй. Бид нэр хүний ярьж хаад би ч өөрөө сая амаараа хэллээ. Энэ хоёрыг салгаж болохгүй. Дараа нь бид нэр мал эмчилгээгээ салгаад одоо нутг нутгийн мал эмчилгээний онцлог гэж ярих юм бол Монгол соёлын маш том голомт тэнд дотор байна. Тэрийг улсууд өөрсдөө ч мэднэ. Тэгээд бид нэр ярих цаг ирнэ.
Билэгтэй сайхан юм хэллээ, баярлалаа. Харин танд их баярлалаа. Зөвөрөөсөө тантай бол ямар ч гэсэн 3-р 4-р гэд нилээд олон дугаар хийхэр л болж ахшиг штэ, тийм ээ. За, юунд барьж өгөөд өгнө би усаа мэдэхгүй л байна үү. Та өөрийгөө л хараад байна. Ингээд барай. Би л өөрийгөө барьж өгөөд явах шиг байна тэгээд. Үзэгчдээ энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэн бидэнтэй хамт байж Монгол өв соёлын талаар сонин содон шинтээр сонсхийг хүсвэл Цахим Суврагийн YouTube суугт нэгдэж бидэнтэй хамт байгаарай. Баярлалаа.